Аавдаа бичих захидал. Хайрт аавдаа энэ захидал бүрх өдрийн мэндийг хүргэе. Та минь миний амьдралын маш том шалтгаан. Өглөө бүр үүр цайхдаа зоригдсон зөвхөн гэр бүлийнхээ төлөө хэмээн өдийг хүрсэн тийм л хүндэт түмэн зөвхөн та билээ. Өдрийн од бид байдаг хэрнээ та минь миний амьдралын бүхий л цаг мөчид дэргэд минь байсаар ирсэн хэрнээ тэр бүгдэд үргэлж гомдоллосоор ирсэн охиноо уучил аав аа. Гэр бүлийнхээ төлөө өөрийгөө ч орхичихсан та минь та нарын төлөө хэмээж нэг ч удаа гомдоллож байгаагүй. Таны ачаар хүн болсон байж ганцхан асуудалтай охин танд мянган асуудалтай аавдаа ирж гомдоллож байсан охиныгоо уучлаарай. Амьдралын төлөө өөрийгөө ч орхиж өргөж яваа аав таныгаа хараад сэтгэл минь үнэхээр хэцүү байдаг. Үргэлж би яахгүй зүгээр харин та өнгөрмөн л гэдэг үгийг тань өсгөөс өдийг хүртэл өдөр бүр сонссоор ирсэн байж яагаад тийм ч их санаа тавьдаггүй байсан юм бол гэж өөрийгөө зүгэнэ. Аав тандаа өдийг хүртэл хийсэн бүгдэд талархаад болшгүй билээ. Та миний амьдралын шалтгаан, би ч таны амьдралын шалтгаан билээ. Хайртай шүү аав аа..